Хей, сайн байцгаана уу, залуучуудаа. Онгуй shop нь өнөөдөр 39,999 төгрөгийн багцаа зарласан байна. Одоо 39,999 төгрөгийн багцаад бол иймэрхүү гар байна. За, энэ гараар юу хэлбэр нуруугаа майжих хэвээр. За, энэнгүүр одоо ийм сахлын утга байна. За, мэдээж шиврийн тос, ямар ч утсан таардаг ийм case байна. За, ийм юм байгаа. Энэ бол жоохон хугацаанд дууссан байгаа. За, ийм сайхан даамсаг хэрэглэл байна. За, Balenciaga энгийн аймс байна. За, нэг Justin Bieber өмсгөх та бүгд харсан баха. Justin Bieber яг энэ өнгөний өмсдөг, яг энэ өнгөний эхнэр нь өмсдөг. За, мэдээж хэрэг нэг шиг change тамхи юм уу, ийм урууд өнгөлөгч байгаа. За, ийм сайхан цоож байгаа. Энэгээр ямар нэг юм цоож болно. Авдраа ч юм уу, гэрээ ч юм уу цоожлох боломжтой. За, ингээ хоёр шиг Converse, ийм ягаан Converse. За, мэдээж хэрэг нүдний шилний хайрцаг. За, ийм подолт дагалдуулж байгаа. За, ингээд 16 багц ердөө 39,999 төгрөгөөр та бүгдэд дэлхийн хаанч хүргэгдэж болно. Манайхаа гадагшаа, дотогшоо Монголд хаанчийн ор хөдөө орон нутаг бүх хаанч хөдөө мөдөө уулын мухар төөрцөн хөндөө хүртэл хүргэж өгөх болно. Тийм ээ, манайхаа Онгуй shop байла, баярлаа, баяртай. Манай хаацаа хай! Баяраа, баяраа, нашлаа. Манай хаацаа баяраа дуусна. Хой! Яа! Яа! 8 гэдэг чинь ямар хэцүү бэ? За, сайн байцгаана. Миний Монголын ард түмээ. Хизээ миний амьдрал сайхан болно доо. Өмдөө мөнгөдөө хөд. Өнөөдөр манай Warm Grey дэлгүүр минь E-Mart-ын салбар маань өнөөдөр нийтдээ 3500 үйлчилчээд байж байна. За, тэгээ энэ түрүүнд одоо цаг цаг албаагч нартаа баярлалаа, тусгаагийнхандаа баярлалаа. Одоо нийт бүрэлдэхүүн ирж туслалаа бас. За, намайг юу өмссөн бэ гэж бас бодож байгаа бох. Одоо энэ өмссөн байгаа цамц нь бол одоо энэ манай дээр 39 мянгаар, ердөө 39 мянгаар зарагдаж байгаа. Би одоо энийг ингээд зарахад 1000 төгрөгийн л ашиг харж байгаа. За, энэ дээр бол одоо би ямар ч ашиг харахгүй байгаа. Энэ бол одоо 4500 төгрөгийн үнэтэй. 4500. Өнөөдөр 4500 төгрөгийн одоо талах байна уу? Бараг талах одоо 4500-аас илүү болсон. За, энэ LA-ийн одоо MLB-гийн бол одоо ингээд татаад хардаа та нар энэ дээр 119 мянган вон гэсэн, ингээд Солонгос ирсэн. Яг Солонгосоос ирсэн. Гадуур 700 мянга, 800 мянга, 350 мянга гэж зардаг юм байна. А би энийг 39 мянган төгрөгөөр, за, ингээд онгой шин ингээд зардаа. За, тэгсэн чинь намайг одоо энэ хэдэн 8-аас тэр чинь аална хядна. Лагер лугаа машинаараа дүүжлэн гэсэн боовын аккумулятор залгана гин. За, ингээд өнгөрч. Намайг машины ард чихэл одоо аваачил нугслаад мөслөл аална гин. Үгүй, яах вэ, нэг өрх толгоос нэг монгол ээжүүд байна. Амьдралын хамаг хүнд хүчүү, одоо хатуу хүтүү одоо нуруунд дээр үүрч яваа хэдэн сайхан аав нар байна. За, хэдэн амьдрах гэж байгаа оюутан хүүхдүүд байна. Дөнгөж сургуулаад өгсөн. Идэ миний юм дүүнер Монголын ард түмэн аль л боломжтой, аль хямд гэсэн юм руу явна шүү дээ, чаавс. Тэгээ чи 39 мянган төгрөгөө энэ ориг юм зарсан чи намайг энэ хэдэн 8-аас тэр чи ирсэн. За, одоо аална гинэ аахгүй шиг. Яах вэ, би одоо хүний төлөө л явж байгаа хүн шүү дээ одоо. Өөрөө ашиг олдгоо, өөрөө ингээ нойр хоолгүй юм биш, ингээл та нарт нэг хямдхан юм өгчээ. Ивидэ миний монголчууд нэр үнэхээр ядуу хэцүү амьдарч байгаа байхгүй. Тэгээд ингээ ингээ өгчий гэсэн чинь намайг ална хядна гэн. За, над заа зураар яах чам тэр нэг гадаа зөксөн. Хей, манайхан, сайн байцгаана уу? Хайгаад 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 бүр олохгүйсэн юм чи олчлоо, манайхан. Rock the microphone. On the mic, my flow be so nasty. За, ийм цамц байна, манайхан. За, энэ бол материал нь бүр маш гоё, бүр хардаа бүр амар гоё юм. Ийм гоё юм. Ийм гоё, бүр хараа, бүр ийм гоё, манайхан, бүр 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 писта бүр ямар гоё гэж, бүр амар гоё цамц бүр олоод ирсэн, манайхан. Амар гоё юм, бүр үнэхээр гоё. Йоо, гөлөг юм а, энэ бүр үнэхээр гоё юм а, бүр. Хөө яа. Би нэг зархаа боллоо, бүр үнэхээр гоё юм а. Энэ миний харалтаа ийм цэвэрх хардаа хоёул модл ийм цэвэрх хар амар, энэ бол одоо хятадын бүр номер 1 оёлчд байсан, бүр ийм гоё цэвэрхийг хардаа 22,500 төгрөг болж хямдарсан юм биш, ингээ хосоор хардаа ийм гоё сундаг хардаа, ийм амар сундаг харж байна. Йоо, пицца бүр амар гоё юм а. Бурхнаас өгсөн Монгол заяагаа. Эй! Онгуш sneaker shop. Тийм ээ, манай дэлгүүр дээр, Онгуш sneaker shop дээр маань ердөө дэлхийд 3хан ширхэг үйлдвэрлэгдсэн limited edition загвар ирсэн байна. Тийм ээ, энэ Converse нэг нь Blackpink хамтлагийн Lisa өмсдөг, нэг нь Billie Eilish өмсдөг, нэг нь над дээр ирсэн байна. Та бүгд энийг худалдан авахыг хүсвэл 279 мянган төгрөгнөөс хямдруулаад ердөө 2900 төгрөгөөр гэртээ хүргүүлээд аваарай. Converse гээд авсан хүн болгонд 3 ширхэг Nike Air бэлгэлнэ. Энэ 3 ширхэг Nike Air-ыг авсан хүн бүр шиврийн тос бэлгэлэх болно. Тийм ээ. Манай ертөнцид ганц урамшуул, та бүгд ороорой. 15 мянган төгрөгнөөс дээш худалдан авалт хийсэн хүн бүрт 3 өрөө байрнаас шиврийн тос хүртэл урамшуултай юм аа. Анхууш sneaker shop. Өнөөдрийн хамтран ажилласан байгууллага бол Warm Grey хувцсны дэлгүүр байлаа. Тэгээд Хороолт E-Mart-ын 4 давхар 422 дээр ирсэн байна. Тэгээд Warm Grey дээр төрлөө, тэгээд дотор ингээд жүжиглэнгийн хувцсуудын өмсөж зүгээд ингээд нэрнгэс үнэхэр чанартай юм байна. Тэгээд энэ миний одоо чанарыг одоо би яаж наан чи харуулмаар юм бэ? За, ямар ч өөрсдөө л ирээд үз, айгүй хямдах юм. Энэ одоо хэд их үү жишээлбэл? Энэ хэд их үү? 3900 1000 сор нэг үз гэж өөрсдөө ирээд материалыг үзээд, тэгээд ер нь та нар судалдаа авалт хийнэ. Надад итгэхээрээ, маш хямдхан мөртлөө чанартай байна. Хамтран ажилласан Warm Grey баярлаа. Баяртай. Бурхнаас өгсөн Монгол заяагаа. Будаж өнгөрч зүлгэж тартаж саагж явна.